За. Улсын хурлын төсвийн байнгын орооны дарга эрхэм гишүүд та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Төрийн авалт хөтийн байгууллагаас 2018 оны үйл ажиллагааны дэдгэрэнгүй тайланг, системчилсэн үнэлгээний тайлан болон санхүүгийн аудитын түгнэлтийн амт улсын хурлын төсвийн байнгын ороо болон улсын хурлын бүх гишүүдэд хөрвүүлсэн тул та бүхний өмнө цагийн хэмнэн 2018 онд хэрэгжүүлсэн үндсэн үйл ажиллагаа түүний үр дүн тулгундч буй асуудлын талаар товч танилцуулъя. 2017 оны төрийн аудитын байгууллагын хэмжээнд төрийн аудитын тогтолцооны хууль эрх зүй, бодлогын шинтгэл, ажилтнуудын сахилгын хариуцлагыг дэвшлүүлэх жил болгон зарлж байсан бол 2018 оны аудитын чанар үр өгөөжийг дэвшлүүлэх жил болгон зарласан. Монгол Улсын ерөнхий аудиторын бүрэн эрхийн хугацаанд дараах 8 зорилтыг дэвшүүлэн ажилдаж байна. Дэвшүүлэн ажиллаа. Энэ хүн үндсэн зорилтуудаас улбалан жил жилийн үйл ажиллагааны зорилт томьёологдсон гарч байгаа юм. Ингээд 2018 оны үйл ажиллагааны хэрэгжлийг тоомлонд өгөхөд нэг төрийн аудитын тогтолцооны хууль эрх зүйн орчин боловсруулгын болгол сайжруулах зорилтын хүрээнд бид бүхэн цогц нийцтэй бодит байдал хэрэгжүүлэх боломжтой олон улсын стандартад нийцсэн хууль эрх зүйн орчин бүрдүүлэх хэрэгцээ шаардлага байна. Энэ шаардлагын хүрээнд дараах өөрчлөлт шинжилтүүдийг хийж байна. Үүнд 1. Төрийн аудитын талаар төрөөс баримтлах бодлогын баримт бичгийн төслийг боловсруулж, улсын их хурлын даргад хүргүүж, төсвийн байнгын ороогоор хэлэлцүүлэн дэмжүүлж, улсын их хурлын нэгдсэн чуулганаар хэлэлцүүлсэн ч дахин боловсруулах шаардлагатай гэж үзсэн. 2. Аудитын дээд байгууллагын олон улсын стандартад төрийн аудитын байгууллагын үйл ажиллагааны хараатус байдлыг хангах зорилгоор Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлт оруулах төсөлд төрийн аудитын талаар саналд боловсруулах ажлын хэсгийг Монгол улсын ерөнхий аудиторын тушаалаар байгуулан ажиллаж Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд төрийн аудитын талаар тусгах хэрэгцээ шаардлагын судалгаа хийж үндслэлийг боловсруулан үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 3 дахь заалт бүхий нэмэлт оруулах саналд боловсруулан улсын их хурлын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсэг улсын их хурлын Монгол Ардын намын бүлэг Арцсан намын бүлэг видеогч гишүүдэд тус тус хөргүүлээд байна. 3. Улсын эдийн Монгол улсын эдийн засаг санхүүгийн нөхцөл байдлын өөрчлөлт төрийн аудитын байгууллагын олон улсын хөгжлийн чинь хандлагад нийцүүлэх үүднээс төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн найрвалгыг боловсруулах улмаар улсын их хурлаар хэлэлцүүлж батлуулах ажлын хүрээнд хуулийн анхны төсөл үзүүлэлтийг бэлэн болгож нээлттэй нийгэм форумтай хамтран төрийн бус байгууллагын төлөөлөл ахмадуудаар хэлэлцүүлэх ажлыг зохион байгуулж улсын хурд хөргүүлэхэд бэлэн болсон. Төрийн аудитын байгууллагаас санхүүгийн тайлангийн аудит хийхэд баримтлах аудитын үйлчилгээний жишиг үнийн хэмжээг сангийн сайдын 2018 оны 251-р тушаалаар шинжлэн баталгаажууллаа. Үүнээс гадна байгууллагын үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх төрийн аудитын байгууллагын хараатус байдал ба хууль эрх зүйн орчин төгөлдржүүлэх стратегийн зорилтын хүрээнд 22 дүрм журам зааврыг шинээр болон шинжлэн боловсруулан баталж байгууллагын албан хэрэгцээнд мөрдөн ажиллаж байна. 2. Монгол улсын бүхэл байгууллагуудад ажиллагчдын сахилгын хариуцлагын тогтолцоог сайжруулах зорилтын хүрээнд 1. Монгол улсын төрийн байгууллагууд болон төрийн аудитын байгууллагын нэрийн өмнөөс гэрээний үндсэн дээр аудитын үйл ажиллагаа явуулж байгаа аливаа хуулийн этгээд хувийн хвшлийнхэнд сахилгын бат хариуцлагыг тооцох асуудлыг нэн тэргүүнд авч үзгээ мэдгдсэн. Энэ зорилтын хүрээнд хараатус аудитын хуулийн этгээдийн хийсэн санхүүгийн тайлангийн аудитын ажлын гүйцэтгэлийг үнэлэх тайлагнах заавар аргачлалыг боловсруулан Монгол улсын ерөнхий аудиторын 2018 оны АЗ 64-р тушаалаар батлуулан мөрдөж байна. 2. Монгол улсын бүхэл байгууллагад ажиллагчдын сахилгын хариуцлагын тогтолцоог сайжруулахын тулд аливаа алдаа зөрчилтэй холбоотой 50-75 асуудлыг хууль хяналтын байгууллагад шилжүүлж 617 албан тушаалтанд төрийн аудитын тухай хуулийг 28-р зүйлийн дагуу хариуцлага тооцуулсан байна. 3. 2018 онд бүх төсвийн ерөнхийлөн захирагчдын хэмжээнд аудитын зөвлөмж албан шаардлагын биелэлтийн хэрэгжилтийг үнэлэх аян зохион байгуулж төсвийн захирагчдын сахилгын хариуцлагыг сайжруулах чиглэлээр бодтой ажил зохион байгуулсан. Цэвэр агаар сангийн зарцуулалт АСМ зэрэг томоохон аудиттыг хийж гүйцэтгэн тэдгээрээс илэрсэн алдаа зөрчлийг
олон нийтэд ил тод нээлттэй мэдээлж түншлэн холбогдох асуудлуудыг үйл хөдлөлийн байгууллагууд шилжүүлэн шалгуулж байгаа зэрэг нь төрийн аудитын байгууллагын зүгээс төсвийн сахилга бат төрийн байгууллагуудад ажиллагчдын сахилга хариуцлагыг дэвшлүүлгээд оруулж байгаа томоохон хувь нэмэр гэж үзэж байна. Дөрөв аудитын тайлангуудад зөрчлийн уудас дагалддаг болсноор аудитор илэрсэн зөрчил болгоны эзэн холбогдчиг тогтоодог болсон. Ингэснээр зөрчил болгоны араас хяналт тавьж холбогдох байгууллагуудад захиргааны болон эрүүгийн хариуцлага хүлээлгдэг болж мөн зөрчлийн хууцыг засгийн газрын хэрэглэх газар, авилгалтаа тэмцэх газар, төрийн албаны зөвлөлд хөргүүлдэг болж байна. Гарсан зөрчил тогтолцооных уу эсвэл тохиолдлынх уу гэдгийг тогтоосноор төсөв захиргаачдын сахилгын хариуцлагыг дэвшлүүлгэд томоохон түлхэц болсон арга хэмжээ хэрэгжиж байна. 3. Аудитын үйл ажиллагааны үр дүнд дотоод хяналт чанарын баталгаажуулалтыг сайжруулах зорилтын хүрээнд төрийн аудитын байгууллагын хэмжээнд 2018 онд санхүүгийн 3806, гүйцэтгэлийн 201, нийцлийн 97, нийт 4104 аудит хийсэн нь 2017 оны нийт хийсэн аудитээс 548-аар нэмэгдсэн үзүүлэлттэй байна. Аудитээр 18 их найд 831 тэрбум 400 сая төгрөгийн зөрчил илрүүлж илрүүлсэн нийт зөрчлийн 64.5% аудитын явцад залруулсан ба үлдсэн 6 их найд 669 тэрбум 300 сая төгрөгийн зөрчлийг залруулахаар акт албан шаарлалт зөвлөмжийг шалгагдсан байгууллагуудад хөрвүүлсэн илрүүлсэн нийт зөрчлийн тоо өмнөх оныхоос 7 их найд 353 тэрбум 500 сая төгрөгөөр өссөн үзүүлэлттэй байна. Төрийн аудитын байгууллагын ажилтнууд 2018 онд 57.4 тэрбум төгрөний акт тогтоож өмнөх оны үлдэгдэл болон энэ оноос 28.2 тэрбум төгрөний актыг баригдуулж 13 тэрбум 800 сая төгрөгийн орлогыг улс орон нутгийн төсөвд оруулсан. Мөн 2 их найд 202 тэрбум 700 сая төгрөгийн зөрчлийг арилгуулах албан шаардлагууд өгч 592.3 тэрбум төгрөний зөрчлийг арилгаж 1.4 тэрбум төгрөний орлогыг улс орон нутгийн төсөвт оруллаа. Тайланд донд нийт 9083 зөвлөмж өгсөний 37% хууль тогтоомжийн хэрэгжилт 31.2% бүртгэл тайлагнал 10.6% арилгын хэмнэх үр ашиг үр нөлөөг сайжруулах 13.4% дотоод хяналтыг сайжруулахтай 7.8% бусад асуудлаар өгсөн зөвлөмж эзэлж байгаа ба нийт өгсөн зөвлөмжийн 81.1% 2018 онд хэрэгжүүлсэн байна. Төрийн аудитын байгууллага тайланд хугацаанд гүйцэтгэсэн нийт аудитын хүрээнд 821.7 тэрбум төгрөний үр өгөөжийг харилцагч байгууллагуудаар хүлээн зөвшөөрүүлж 2018 онд улсын төсөөс авсан нэг төрний санхүүжилтээр 72.1 төгрөгийн үр өгөөжийг бий болгосон. Тухайн онд зөрчил гаргасан 717 албан тушаалтанд хариуцлага тооцоуч 75 албан тушаалтны асуудлыг хууль хяналтын байгууллагад шилжүүлсэн. За санхүүгийн тайлангийн аудитын талаар санхүүгийн тайлангийн аудитор 3806 байгуулт өгсөн санал дүгнэлтийн 3293 буюу 86.5% зөрчилгүй 459 буюу 12.1% хязгаарлалттай 27 буюу 0.7% сөрөг дагнуулт санал дүгнэлт эзэлж 27 буюу 0.7% нь дүгнэлт гаргахаас татгалцсан нь өнгөрсөн онтой харьцуулахад зөрчилгүй санал дүгнэлтийн хувь 3.1 пунктээр буурч хязгаарлалттай санал дүгнэлтийн хувь 2.88 санал дүгнэлт өгөхөөс татгалцсан санал дүгнэлтийн хувь 0.2 пунктээр тус тус өссөн байна. Төрийн аудитын байгууллага санхүүгийн тайлангаар тайлангийн аудитор нийт 14 их найд 6 тэрбум 800 сая төгрөний зөрчил илрүүлснээс 12 их найд 109 тэрбум 900 сая төгрөгийн зөрчлийг санхүүгийн тайланд залруулан тусгуулсан бөгөөд өнгөрсөн оноос илрүүлсэн алдаа зөрчил 5 их найд 896 тэрбум 400 сая төгрөгөөр өссөн байна.
Гүйцэтгэлийн аудитын талаар 2018 онд баталсан аудитын сэдэв төлөвлөгөөний хүрээнд 184 аудитыг төлөвлөсөн боловч гүйцэтгэлээр 201 аудитыг 6189 давхарцсан тоогоор байгууллагыг хамруулсан байна. Төрийн аудитын байгууллага гүйцэтгэлийн аудитаар нийт 4 их найд 191 тэрбум 500 сая төгрөгийн зөрчил илрүүлснээс 11.8 тэрбум төгрөгийн зөрчлийг залруулсан бөгөөд өнгөрсөн оноос илрүүлсэн алдаа зөрчил 1 их найд 545 тэрбум 400 сая төгрөгөөр өссөн байна. Мөн 98 албан тушаалтанд хариуцлага тооцоолох хар эрх бүхий албан тушаалтанд санал хүргүүлснээс 71 албан тушаалтны асуудлыг шийдвэрлсэн. За нийслэлийн аудитын талаар төрийн аудитын байгууллага 2018 онд баталсан аудитын сэдэв төлөвлөгөөний хүрээнд 97 нийслэлийн аудитыг төлөвлөн давхарцсан тоогоор 8737 байгууллагыг хамруулан хийсэн. Төрийн аудитын байгууллага нийслэлийн аудитаар 633 тэрбум 100 сая төгрөгийн зөрчил илрүүлснээс 40.3 тэрбум төгрөгийн зөрчлийг залруулсан байна. За бид нар ер нь үйл ажиллагааныхаа тайланг юм юу маягаар хэлбрээд ном болгоод бүх гишүүдэд хургуулсан байгаа. Энэ дээр бас их дэлгэрэнгүй бичсэн учраас би бас товчлох хүрээн дээр энэ төрийн аудитын байгууллагын ажилтнуудыг чадваржуулах сургууль судалгааны тогтолцоог бүрдүүлэх зорилтын хүрээнд за нийгмийн асуудал, хүний нөөцийн асуудал за гадаа тарилцсан хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилтын хүрээнд за аудитын үйл ажиллагаанд мэдээлэл технологийн дэвшлийг нэвтрүүлэх цахим аудитын тогтолцоог бий болгох зорилтын хүрээнд гэсэн энэ эсгүүдийг одоо орхиод цаг юмны хүднээс энийг одоо танилцуулахыг алгасаад улсын их хурлын төсвийн Байнгын орооны 2018 оны 9-р тогтоолын хэрэгжилтийн талаар танилцуулъя. 1. Төрийн аудитын байгууллагын үйл ажиллагааны хараатус байдлыг хангах, гүйцэтгэх аудитын төлөвлөлтийг сайжруулах, үнийн нөөцийг чадваржуулах талаар хууль тогтоомжид оруулах санал боловсруулах гэсэн ийм чиглэлтэй. За хэрэгжилт бол 80%. За биелэлт төрийн аудитын талаар төрөөс баримтлах бодлогын баримт бичгийг боловсруулах улсын их хурлын өргөн барьсан нэгцэн чуулгаар хилцээд хилцэх шаардлагагүй ч үтсэ. За төрийн аудитын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах санал боловсруулж ажлын хэсэг одоо Монгол Улсын ерөнхий аудитын тушаалтар байгууллагад ажилласан гэдэг талаар өмнө дурдсан байгаа. За хоёр дахь чиглэл нь болохоор гүйцэтгэж байгаа аудитын чанар өр өгөөжийг дээшлүүлэн аудитын дүнгээр гаргасан акт албан шаардлагын биелэлтийг тооцох зохицуулалтыг боловсруулгуу болгож үйл ажиллагаанда мөрдөж ажиллах. За биелэлт бол гүйцэтгэж байгаа аудитын чанар өгөөжийг дээшлүүлэх ажлыг үндсэн 3 чиглэлээр хэрэгжүүлж байна. Журам, гарын авлагыг боловсруулгуу болгох, хүний нөөцийг чадварчлах, сургалт зохион байгуулах, иргэд олон нийтийн анхаарал татсан сэдвэр аудитын сэдвийг сонгох стратеги боловсруулж хэрэгжүүлэх гэсэн ийм журмуудыг боловсруулж байна. За хэрэгжилтийг бол 90% гэж тооцож байна. За 3. Аудитын үр дүнгээр хууль хяналтын байгууллагад шилжүүлсэн асуудал, түүний хэрэгжилтийн үр дүнг Монгол Улсын Их Хурлын төсвийн байнгын хороонд танилцуулах. За энэнийг бол 100% хэрэгжүүлж ажилласан. За 4. Төлгөө жилд гүйцэтгэх аудитын сэдвийн сандлыг боловсруулж, өмнөх жилийн 1-р хөлөлд багтаан Улсын Их Хурлын төсвийн байнгын хороонд эргүүлж батлуулж байх. За энэнийг бол хэрэгжилт 100%-аар бид нар хангаж ажилласан байгаа. За танилцуулга сонсон та бүхэнд баярлалаа.